Яруу найрагч Жамсрангийн Баянмөнхөө Ижигийн ямар ихээр үгүйлнэ вэ? Ижийгээс минь хойш сэтгэл ерүү хүлээцсэнгүй. Ижилгүй тэр ганц зочдон хоромхон ч мартсангүй. Элээж өнгөрөөлөх өдөр хоногуд цаанаасаа л зэвэргэн огт өнгөгүй. Эглийн нэг л тэр хүний дулаахан сэтгэнийг ямар ихээр үгүйлнэ вэ? Чанад холын бодол нь үргэлж зүүв зүйтэй байдагсан. Чанаад аягалдаг шаргалхан цай нь нэг л өөр амттайсан. Чадлан барагдтал ядарчхаад ялархаж ер амардаггүйсэн. Чанга дуугаар зандардаггүй ч ухаан нэмж зэмлэдэгсэн. Ээж нь зүгээр дээ гэж хэлдэг ганцхан худал үгтэй. Эрхэлж хааяа тунихаараа нь зөрүүдэлдэг цагаахан гэмтэй. Эцэс төгсгөлгүй хайр нь үрстийн сайнны ерөөлтэй. Дэлбэрлийн бүүвэйтэй сэтгэл нь энэрэлийн шүншигтэй байсан. Ижийгээс нь хойш сэтгэл ер бүлээжсэнгүй. Ижилгүй буянтай тэр хүнийг хоромхон ч мартсангүй. Элээж туулах энэ амьдрал ямархан хатуу юм бэ? Эглийн эгэлхэн тэр буурайг би ямар ихээр үгүйлнэ вэ?